Монгол Улсын засаг захирга нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль яс 44-р зүйл Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн үйл ажиллагааны баталгаа 44-1 Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч бүрэн эрхийнхээ хугацаанд өрөмлөх албан бичгийн хэвлэмэл хуудас хэрэглэх бөгөөд тэдгээрийн загвар хэрэглэх журмыг тухайн иргэдийн төлөөлөгчдийн хурл батална 44-2 Хурлын төсөвт төлөөлөгчийн үйл ажиллагаа тэдгэрийг чадваржуулах арга хэмжээний зардлыг тусгана. Зардлын нийтлэг жишиг зарцуулах тайлагнах журмыг засгийн газар батална. 44-3 Хурлын төлөөлөгчийг бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд нь төрийн захиргааны байгууллага албан тушаалтанд дэмжлэг туслалцаа үзүүлэх үүрэгтэй. 44-4 Улс төрийн нам бусад байгууллага төлөөлөгчийн үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцох үүрэг хүлээлгэхийг хориглоно. За мэдээж хэрэг иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажиллахад бол тодорхой хэмжээний үйл ажиллагааны баталгаа хэрэгтэй. Үйл ажиллагааны баталгаа бол юу байх вэ? Одоо бүр эрхээ хугацаанд бол үнэмлэхтэй албан бичгийн хэвлэмэл хуудастай байх байна. Үүнээс гадна бол одоо Хурлын төсөвт бол төлөөлөгчийн үйл ажиллагааны зардал, төлөөлөгчийг чадваржуулах зардлыг хурлын төсөвт бол тусгайлан суулгасан байх хэвээр. А бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд нь төрийн захиргааны байгууллага болон одоо аливаа албан байгууллагад албан тушаалтан бол дэмжлэг үзүүлэх үүрэгтэй. А үүнээс гадна бол улс төрийн нам болон бусад байгууллагаас бол иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд бол ямар нэгэн байдлаар үүрэг хүлээлгэхийг бол хориглосон байдаг. Намаас ч юм уу, компаниас, төрийн бус байгууллагаас үүрэг хүлээлгэхийг хориглоно. Энэ хүмүүс бол зөвхөн тухайн өөрийнхөө нутаг дэвсгэрийнхээ иргэдийн төлөөлөгчдийг иргэдийг төлөөлж явах хэрэгтэй болохоос биш. Намыг юм уу, байгууллагыг төлөөлж байгаа хүн биш гэдэг нь бол энэ дээр бол хатуу заагдж байгаа юм аа энэ заалтаар. 45-р зүйл. Иргэдийн төлөөлөгчдийн хурлын хороо. 45-1. Аймаг сум нийслэлд үүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурл нь Хуралдаанаар хилэлцэх асуудлыг урдчлан бэлтгэх, санал дүгнэлт гаргах, хурлын доктор шийдвэрийн биелэлтийг хянан шалгах чиг үүрэг бүхий хурлын хороо байгуулан ажилуулж, хурлын тасралтгүй байнгын үйл ажиллагааг хангана. 45-2. Хороог хурлын бүрэн эрхийн хугацаанд төлөөлөгчдийн бүрэлдэхүүнтэйгээр байгуулах бөгөөд хорооны даргаыг тухайн хорооны төлөөлөгчдийн дотроос сонгоно. 45-3. Хороо тухайн хурлд ажиллах хариуцсан тайлагнана. 45-4. Хурл нь судалгаа, санал, дүгнэлт боловсруулах чиг үүрэг бүхий бусад хороо ажлын хэсэг байгуулан ажилуулж болно. 45-5. Хорооны үйл ажиллагааны чиглэл тоо бүрэлдэхүүн түүнчлэн хороо ажлын хэсэг байгуулах, хороог татан буулгах, тэдгэрийн ажиллах журмыг хурл өөрөө тогтооно. 45-6. Улсын хэмжээний бодлого дэвшүүлж ажиллах үүрэг бүхий улс төрийн нам, эвсэл, сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүтцэд аливаа хэлбрээр зохион байгуулалтын нэгж байгуулахгүй. Тайлбар. Энэ хэсгийг 2024 оны орон нутгийн ээлж сонгуулиас эхлэн дагаж мөрдөн. За хороо гэдэг бол одоо тухайн иргэдийн төлөөлөгчдийн хурлд бол асуудлыг бол оруулах, санал дүгнэлтэд биелдэх, иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гаргасан шийдвэрийн биелэлтэнд хяналт тавих ийм чиг үүрэг бүхий иргэдийн төлөөлөгчдийн хурлын байнгын үйл ажиллагааг хангах ийм байнгын байгууллага байгаа юм. Гишүүдээс бүрдсэн, төлөөлөгчөөс бүрдсэн. За хорооны чиг үүрэг бол одоо бол маш их өндөр болсон. Яагаад тэгэхээр өмнөх хуулиудаар одоо 19 оны үндсэн хууль өөрчлөлт ортол шүү дээ. Өмнөх хуулиудаар бол иргэдийн төлөөлөгчдийн бол тэргүүлэгчд гэж байсан. Тэргүүлэгчд бол одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын үйл ажиллагааны нэлээд хэсгийг бол үүрээд явдаг. Маш их өргөн эрх үүрэгтэй ийм байгууллага байсан л да. Одоо бол энэ байхгүй. Учираас иргэдийн төлөөлөгчдийн хурлын байнгын тогтмол үйл ажиллагаа хангаж явах хэвээр хороо бол маш их чухал болж байгаа юм. Тэгэхээр бол хороо асуудлаа бэлтгэх, санал дүгнэлтэд гаргах, асуудал шийдвэр хариуцсан хяналт тавих тал дээр бол тусгайлан одоо маш их хариуцлагаар ажиллаж явах хэвээр ийм байгуулга болж байгаа юм. Хороог бол өөрөө хорлол төлөөлөгч дундаас бол байгуулна. Хорооны даргаыг бол
хорооны гүшүү төлөөлөгчд нь бол хорон дундаасаа бол сонгоно. А хорооны бүр ерхий хугацаа бол эрдөөс иргэдийн төлөөлөгчдийн хурлын нийт бүр ерхий хугацаатайгаа адил байна. Өөрөөр хэлбэл 4 жилийн хугацаатайгаар байгуулна гэсэн. За хорог байгуулахдаа мэдээж хэрэг бол тухайн нутаг дэвсгэрт тулгамж байгаа асуудал, эдийн засаг, нийгмийн асуудал, соёлын асуудал, боловсролын асуудал гэсэн байгаль орчинд тухайн асуудлаараа асуудлаа бол хамран мэрэгчсэн байдлаар бол хорог байгуулдаг. Хорог байгуулдаг. А гэхдээ бол одоо ер нь өмнөх төрчүүдээс харахад бол ялангуяа сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хорог бол одоо илүү улсын их хурлынхтай ч юм уу, аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн хороотой адилхан адилтгаад байгуулчихдаг. Энэ бол үнэндээ бол утга учир үзвэл яг тухайн сумд тухайн нутаг дэвсгэрт ямар асуудал тулгарч байна, энэ асуудлаа 4 жилээр сайн наривчлан тодорхойлоод ингээд энэ тодорхойсон асуудлынхаа дагуу хорог байгуулах нь илүү ажил хэрэгч үр дүнтэй байх юм а гэдэг нь хатан гарах хэвээр. За хорооны үйл ажиллагааны чиглэл, тоо, бүрэлдэхүүн энийг бол тухайн хурл өөрөө тогтооно. Энийг бол одоо энэ бол хурлын өөрийнх нь бүрэн эрхийн асуудал. За энэ 45 дугаар зүйл дотор бас нэг чухал том заалт бий. Энэ заалт бол юу гэхээр 2019 онд Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлттэй холбоотой. За энэ нэмэлт өөрчлөлтөр бол улс төрийн нам гэдэг бол улсын хэмжээнд бодлого дэвшүүлэн ажиллана гэсэн байгаа. Улсын хэмжээнд бодлого дэвшүүлэн ажиллана гэсэн байгаа. Ийм болохоор сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэлдэхүүнд бол улс төрийн нам бол одоо зохион байгуулалтын ямар нэгж байгуулахгүй. Өөрөөр хэлбэл сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлд бол намын бүлэг гэж байхгүй. Энэ бол 24 оноос хэрэгжиж эхэлсэн шүү дээ. 24 оноос хэрэгжиж эхлэх заалдам. Намын бүлэг гэж байхгүй. Инхээр сумын иргэдийн төлөөлөгчдийн хурл бол хороо болон зөвлөл гэсэн хэлбэрээр өөрийнхөө одоо үйл ажиллагааны зохион байгуулалтын хэлбэрийг бол бий болгоно. Энэ нь бол одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын тасралтгүй байнгын үйл ажиллагаа хандах үндсэн механизм болж байгаа юм аа.